Өнөөдөр дэлхийн зах зээл дээр мөрдөгдөж байгаа ураны үнээс хамаарат 11-с 19% ямнатыг авдаг болно гэдэг шаардлагыг бол бидний зүгээс тавьсан байгаа. Яагаад тэгэхээр энэ ураны төслийг бол Монголын ард түмэн анх удаага хэрэгжүүлж эхлэх гэж байгаа ийм төсөл. За энэ төслөөс бид бол эдийн засгийн хувьд бол өндөр ашгийг бол хүртэх ёстой. Өндөр гэдэг мэн өөрөө үндсэн хуулийн 6-гийн 2 дахь заалтыг үндэслээд одоо үр ашгийн дийлэнх нь Монголын талд ногдох ёстой гэсэн энэ зарчмаа баримталж хийсэн байна. За энийг хийсний үндсэндээ ямар ч нөхцөлд ураны үн өнөөдрийн төвшнгөөс унсан ч бай, ирээдүйд өснө нэмэгдсэн ч бай, нийт өгөөжийнх нь 50 дээр нэмэх нэг түүнээс дээш хувийг нь Монголын тал хүртдэг болно гэсэн зарчмыг бол үндсэндээ баримталсан гэсэн үг. За ингээд энэ зарчим дээрээ бид бол сөөрлж ажиллаад надад слайдаа нэш өгч өгдөө. Сөөрлж ажиллаад дараах дөрвөн зүйл дээр бид одоо төвлөрч яриа хэлцээрийг бол эцэссэн хийсэн байна. За нэгдүгээрт нь Монгол улсын засгийн газрын хувьцааны эрхийг хэрэгжүүлэх чинь аливаа хөрөнгө оруулалт санхүүгийн өврийг хүлээхгүйгээр 10% давуу эрхтэй юм хувьцааг эзэмших асуудлыг бол ярилцсан. За бид бол төрөө хэлсэнчлэн 34%-аас бүрэн татгалцсан. За энэтэй зэрэгцүүлээд Францын тал бол танаа Монгол улсын төрийн тогтолцоо улсын хурал, засгийн газар, аймаг нийслэл, сум дүүргийн төвчөнд өөр өөр юм гэсэн эрхтэй шийдвэр гаргах нөхцлүүд байдаг учраас манай энэ төсөлд танаа засгийн газар үн төлбөргүйгээр 10% эзэмших нь бидний эрх шиг юм а гэдэг талаасаа Францын тал санал болгосон гэсэн үг. Ингэж энэ төсөл өөрөө улс төрийн эрсдэлгүй төрийн өмчийн оролцоотойгоор явагдах нөхцөл бүрдэх учраас энэ 10% давуу эрхтэй хувьцааг эзэмшээ гэдэг энэ шаардлагыг бол Францын талаас тавьсан. За Францын талаас тавихта алтан хувьцаа хэлбрээр эзэмших саналыг тавьсан бол бид алтан хувьцаа хэлбрээр эзэмшихгүй, тэгвэл бид давуу эрхийн 10% хувьцаа болгож эзэмшнэ. Ингэснээр бид ямар эрхийг эдлэх юм бэ гэхээр нэгдүгээрт нь хөрөнгө оруулагч тал өөрийнхөө хувьцааг зарж борлуулах, гуравдагч этгээдэд шилжүүлэх болсонтой холбоотой асуудлаар бид хориг тавих эрхээ нээж авна. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ 10% эзэмшиж байгаа тохиолдолд 10% ногдох ногдол ашгийг гэрээ байгуулах үедээ урьдчилсан тохиролцсон нөхцлөөр ногдол ашгийн давуу эрхээр авна гэж байна. Нэгэсэндээ бол техник эдийн засгийн үндэслэлээ боловсруулна, ногдол ашгаа тохирно, тэрийгэ бид төсөл хэрэгжих хугацаанд жил болгон тогтмол байдлаар ногдол ашгийг урьдчилсан байдлаар авж их эрхээ эдлэнэ гэдэг энэ шаардлагыг тавьсан. За Францын тал бол энийг хүлээн зөвшөөрсөн. Ингээд бид бол ийм давуу эрхийн 10% хувьцаагаар өнөөдрийн үнцээр тооцох юм бол 400 орчим сая долларыг ногдол ашгаар авах болж байна.